Амархан сайн байцгаана уу? 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар ширийн мэндийг нийт Монгол түмэндээ өргөн дэвшүүлье. Вашингтон DC хот орчмын монголчуудын сар шинийн баярт зориулсан хүчит үхийн барилдаан Монгол соёлын өдөрлөг өргөн дэлгэр сайхан боллоо. Өдөрлөгийн үеэр уламжлал болгон зохион явуулдаг хүүхдийн шагаан морин уралдаан 5 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж хурд ихтэй уралдаан шимтэй сайхан болж өндөрлөлөө. Энэ жил уралдаанд маань Арлингтоны алдартай хошоо хурдуудаас гадна Фэрфакс, Анандел, Мэриленд зэрэг нутаг нутгийн хурдан буйнууд тоосоо өргөж энэ жил битүү морь дээгүүр давхисан онцлогтой жил байлаа. Уралдаанд 20 гаруй унаач уяач хүүхдүүд бүртгүүлж алтан тоосоо өргөж оролцсон бөгөөд шинэхэн унаачид маань ихэд өрсөлдөөнтэй, уйлаантай, майлаантай, халигаатай, цалигаатай шимтэйхэн уралдлаа. Хүйтэн өвлийг өнтөө сайхан тавж, өрөн хавартаа угтан золгосон сар шинийн энэ бэлэгт сайн өдөр тунч шиг өрсөлдөөнтэй уралдсан хурдан хөлгүүд барайнд ороход мөнх очрын эргэсийн галтай шарга үрээ түрүү магна. Цэрэн ямын ануужингийн хүрэн зээрдмөр аман хөзөө. Инх цацрлын халзан борлогмор айргийн гурав. Ловсон жамцын нэн сэндэнгийн сартай саарламор айргийн дөрөв. Гигэн заяагийн буган халиумор айргийн 5 дугаар байрыг тус тус эзэлж унсан хөөхөд уйсан эзнээ баярлуулж хурсан түмнээ цэнгүүллээ. Ийхүү морь тарлсаар барайнд орж ирсэн ажнаа хурдан хөлгүүдийн унаач уяач хүүхдүүдийн амжилтыг хураалж Монгол улсын соёлын элч Нацгийн Ганхуйг Вашингтон DC хот орчмын монголчуудын холбооны тэргүүн Маналжавын дэлгэр цогт Монголын морин спорт уяачдын холбооны үүсгэн байгуулагч ерөнхий нарийн бичгийн дарга асан Баяр Магнагва нар тэдний бай шагналыг гардууллаа. Эдсээс өвлсөн буурлын заншилтай дэлгэр сайхан сар шинийн баяр маань дуу хоор бүжиг наадам ахмад буурлуудаа хүндэтгсэн хууч яриа дэлгэсэн хүүхэд багчуудаа өв соёл зан заншлаа таниулсан баялаг сайхан арга хэмжээ болж өндөрлөө. Өнөр Монголын хон заяаг өөдөн өргөн золгодог цагаан сарын баяртай өргөн олон түмэн минь амар минь сүрэг тарган сар шиндээ сайхан шинэлээрээ.